Бүгдээ хамгийн лаг сургууль руу өргөлөө явуулж ич зүгээр Монголын 10 жилийн хичээлээ дийлэхгүй учир нь бол чадахгүй байна гэдэг шууд мессеж өгч чаа гэсэн үг нэ сургууль дээрээ. За хоёр дахь зүйл бол SAT гэдэг шалгалт байгаа. За бүгдээрийнх нь дараагийн буюу хамгийн сүүлийн ярилцах зүйл бол хичээлийн дүн хэл шалгалтын оноод байх нэ. За энэ их сонирхолтой. За манай залуучууд юу гэж бодоод байгаа вэ гэхээр би айгүй сайн эсэтэй хичээл гадуур хийсэн ажил сайн бол миний ингээд дүн хэлний оноо эдгээр бас тиймч одоо том нөлөөгүй би ингээд тэнцчнэ гэдэг зүйл байгаа. Мэдээж тийм тохиолдлууд байгаа. Гэхдээ хэдүүлээ дэлхийн хамгийн одоо топ хамгийн өрсөлдөөнтэй сургууль өргөлөө явуулж байгаа гэдгээ санах хэрэгтэй. Тэгээд энэ сургуулиуд бас энэ зүйлсийг харахгүй өнгөрдөг бол биш шүү. Яг шууд хэлэх юм бол. За одоо хэдүүлээ яг юу шаардлагатай гэдгийг задлаад ярилцъя. За бэлсгэний ихэнд бүгдээрээ 9-өөс 12 дугаар ангийн дүн хэрэгтэй гэж тэгжсэн тий. Тэгэхээр ямар тохиолдолд чиний дүн чинь ямар байвал амжилттай байх вэ гэвэл одоо 9 дугаар ангиас жоохон тааруухан ихсэн ч гэсэн магадгүй жил болгон ингээд дүн чинь сайжраад 12 дугаар ангидаа онц төгсөж ивэл энэ бол болж ийн гэсэн үг. За эсвэл мэдээж бүх жилүүдэд онц дүнтэй төгссөн бол сайн байна тий. Өргөдөлт чинь бол асуудал болохгүй. Харин чиний дүн чинь ингээ 9-өөс уруудаа доошлцсон байвал эсвэл өөр ал муу байх юм бол энэ бол тодорхой хэмжээнд асуудал үүсгэнэ гэсэн үг.